Ихэнх хүмүүс сэрүүн цагийн талшхууг ажиллаа гэж өнгөрөөдөг. Ажил гэдэг зүйл бол бидний амьдралын салшгүй хэсэг мөн. Тэгтэл ажил дээр яавал илүү сэтгэл хангалуун байж чадах вэ гэдэг талаар бодож тунгаадаг хүн цөөхөн байх. Бүхэлдээ амьдралын тал цагийг өнгөрөөж хахад энэ ажил гэдэг сэдвийг үл ашиглах маш том гарц үзээ. Мэдээж хэрхэн ажиллах вэ гэдэг бол маш ерөнхий том сэдвч энэ удаагийн дугаараар оруулж буй ном нь жижиг жижиг бүлгүүдэд товч тодорхойгоор ажлын амжилт нь хэрэг болохыг санааг нэгтгэж чадсан ном байгаа. Энэ ном бол Ган Доллар болон Инх Бат Хуан бичсэн ажлын амжилтыг ураглах ном юм. Тус ном 3 бүлэгтэй 10 алхамтайгаар 2 коуч менторийн олон жилийн ажлын арга барил сургалтын суурилж бичсэн ном байгаа билээ. Олон юм уршаад явах шууд гол сэдвээр орцгоё. Ажлах талбар. Уоррен Баффет ингэж хэлсэн байдаг. Миний амжилт хамгийн зөв сонголт хийсэн 2 тохиолдол байдаг юм. Эхнийх нь ажил мэргэжил, дараах нь амжилтын маань хань ижил гэж. Хүмүүсийг ерөөхд нь хитийн зорилгоо харж авдаг, таарсан боломжийг дагаж явдаг гэж хоёр ангилаар харж олно. Замын аль найр болж байвал ороо согтож унтлаа ууж идээд, айтайхан хоолойгоо давбал 2-3 онцтой хүмүүсийг боломжийг ирэл хийлгэждэг юм. Харин холын зорилгоо харж авдаг хүмүүс замын аль сааддаггүй. Тэгээ зорьсон газраа товсон цагтаа хүргээр урагшилдаг. Юу юуны төрөнд хамгийн чухал зүйл бол өөр таарсан зөв ажлаа сонгох гэдэгтээ та санал зөрөхгүй зээ. Тэгэхээр өөрийн үнэт зүйл болон ур чадвараа зорилготойгоо уялдуулж бодох хэрэгтэй. Хүн болны үед харилцаа адилгүй учраас насаас нь тааруулаад ерөөхдөө дагаж мөртөх ёстой зөвлөмжийг хүргэе. 20 наснуудад 1. Хүмүүсээс зөвлөгөө ав. Найз төхөд биш мэрэгжлийн ажлаад үдсэн хүн байх хэрэгтэй. Коуч байвал бүр сайн. 2. Сонирхож буй компанийхаа удирдлагаа судал. Сайн удирдагч таны цаашдын амжилт хамгийн их нөлөөлнө. Урт хугацаанд харуул сайн цалингаас илүү сайн удирдагч хамаагүй үнэтэй. Би бол үүнтэй бүр 100% санал нийцэж байгаа. Залуу байгаа дээрээ алилах өөрөөсөө илүү мундаг хүмүүсээс сайн чанаруудыг нь хулгайлж сурах хэрэгтэй гэж боддог. Ер нь хараад байхад санаатай санаагүй бүгд л өөрөө удирдагчтайгаа төстэй болдог тул буруу анлагтай удирдагч сонгочих юм бол нэг л мэдхэд өөрөө тийм болчдөг. 30 наснуудад хийдэд ажил хийгээд үсчихсэн ерхийд нь өөрийгөө таньсан хүмүүс байдаг. Иймээс өөрийн туршлага дээрээ өөрийн алсын аргаа нийцүүлэх хэрэгтэй. Үүнд тусалх зүйл бол ментор, коуч гэд таны зах замраагүй болыг цэгцэлж төлөвлөхөд туслах юм. 40 наснуудад нийт төчөрсөн бол өөр эрэг гэж Инх Батхой хэлнэ. Одоо бол ажлын байрандах байр суурь биш, энэ амьдралд өөрийнхөө эзлэх байр суурийг олох хэрэгтэй. Өөрийнхөө хэн байж, юугаар үнэлэгдэх вэ? Нийгэм, хүрээлэл, ажил албандаа ямар үнцэн өгч чадах вэ гэдэг нь чухал юм. Мөн үүнтэй ижил санааг Алибабагийн Жак Ма ингэж хэлсэн байдаг. Та 20-30 насндаа сайн удирдагч дагаж, аливаа ажлыг зөв хийж сурахын тулд зөв компанид орох хэрэгтэй. Та 30-40 насндаа ямар нэгэн зүйлийг өөрөө хийхийг хүсэж байвал хүзээд алд. Та 40-50 насндаа өөрийнхөө аль сайн хийдэг зүйлийг хий. Харин та 50-60 насндаа залуусаа сургаж хөгжүүлэхэд цаг цагаа зориулаарэ гэж. Хандлага. Инх Батхой ингэж хэлнэ. Би хүнийг ажил авахдаа хандлагыг нь төрүүлж хардаг. Хүн өөрийн тогтсон олон бодолтой амьдардаг. Тэр бол нь хандлагаар нь илэрдэг юм. Толгойд нэгэн тогтчихсан бодлууд эзний урагш шиглүүлнэ, эсвэл хойш чангана. Тэдгээр бодлууд хандлага, үйлдэлийн хүртэл автоматар өөрт нь мэдэгдэлгүйгээр чиглүүлж байдаг. Иймээс хүний хандлагыг төрүүлж хардаг минь ийм учиртай юм. Монгол хонцын сэтгэл их ажиглагддаг. Жишээлбэл энэ газар төрдөө бай, гадаад явтлаа гэдэг байдлаар ажилладаг гэсэн үг. Хидээ тухайн хүн өөрөө ингэж бодож байж олохч эцэс нь хин хогч байна гэвэл тухайн хүн өөрөө л юм. Ийм хандлагыг таних маш амар байдаг тул удирдлагад боломж олгох болж эхэлнэ. Тэр нь эцсийн дүндээ тухайн хүн өөрийн хүсэл хөдлөлийг төр төсөөсөн сар жилүүд болж хуурдаг. Иймээс гаднах орчныг биш, доторх бодлоо өөрчилж чадвал цаг хугацаа үрэн тар хийхгүй гэсэн үг. Ажиллах зарчим. Харвардын профессор Билл Жорж ингэж хэлсэн байдаг. Үнэт зүйл бол тухайн урт хугацааны туршид доктортойгоор оршин байдаг итгэл үнэмшил бөгөөд хүний бүхий л амьдралын туршид үзэл бодол, хандлага, шийдвэр гаргалт, ерөхи зан төлөвт нөлөөлдөг гэж. Түншл Рэйд Алио. Зарчим бол амьдралаа өсч байгаа зүйлдээ хүрэхэд туслах зан төлөвийн үндэс суурь гэж тодорхойлсон байдаг. Зарчим гэдэг нь нэг үйлбэрээр тайлбарлавал зөв буруу ялах, амьдралаа баримтлах чиг шугам бөгөөд дүрм юм. Ажлаар багаар ярилцах үед мөрдөх зарчмуудыг дурдвал. Үүсэх оронд асуулт асуув. Эсэргүүцэх оронд ярилцаад үз. Эхлээд ойлго, дараа нь ойлголт хэлмит. Хэрвээ танд өөрийн гэсэн зарчим байхгүй бол зарчмаа бүтээхин тулд өөрөөсөө дарах коучинг асуултуудыг асууж болно. Өөртөө зарчим бий болгоё гэвэл юунаас эхлэмээр байна вэ? Би хэнийг хүндэлж үлгэр дуурайл болгодөг вэ? Тэр хүн амьдралаа ямар зарчмуудыг баримтладаг вэ? Зарчмыг өдөр тутмын дадал болгохын тулд би юу хийх ёстой вэ? Өөрөөсөө нэг удаа асуухад үзээрэй. Тууштай байх талаар. Миний хамгийн дуртай өвнөдийн нэг энэ ном дээр явж илээ. Инх тайвны ноблийн шагналт Мартин Лютерийн үг гэдэг. Хэрвээ та нисэж чадахгүй бол гүй.
гүйж чадахгүй бол алх. Алхаж чадахгүй бол мүлэх. Юу ч болж байсан хамаагүй урагшлах хэрэгтэй гэж. Тэгэхээр тууштай байхын тулд нэгт ямарваа зорилго, ялангуяа том зорилгод уртсан туулжаж хүрдэг. Нэг хариултаар давна гэж байхгүй. Хол занд гартаа бэлгэлээ сайн багсагтай адил өөрийгөө бас сайн ойлгож бэлдсэн байх хэрэгтэй. Мотивац гэхээс илүү ямар үедээ зорилгоо хөөж, ямар үедээ өөрийгөө амраах вэ зэргээр урт хугацааны төлөвтэй байх нь чухал. Хоёрт хүн тууштай байдалд суралцж болдог. Хүн гинтгэн 100 кг өрөж чадахгүй байдал бид нар баг багаар сайжирч суралцж явдаг. Өөрийгөө няцааж уран зөргөө гээхгүй тулд ачаалал зөв авах нь чухал. Жишээлбэл ямар хил дээр шууд устсаас болно гэхээс илүү эхлээд 5%, дараа нь 10% гэх мэтэр баг багаар дадах нь чухал юм. Гуравт хурдан ямаар байвал ганцаараа яв. Харин хол ямаар байвал олоолаа яв гэдэг шиг хин нэгнтэй хамаатуулал илүү үр дүнтэй болно. Жишээлбэл өглөө болгон 6 цагт гарч үүний гэдэг зорилго ганцаар бол маш хэцүүч хин нэгнтэй цуг байвал төлөв зөвсүүлнэ. Бүтэмж. Бүтэмжийн талаар надаар яриулахгүй маш чухал зүйл гэдэг та бүхэн мэдэх байх. Гэхдээ юуны төрөнд тодорхойлтоос эхлэе. Бүтэмж бол тодорхой хугацаанд ямар үр дүн гарах вэ гэдгээр хэмжигддэг. Хүний бүтэмж гэдэг үнэлвэшээ шууд хамааралтай байдаг. Жишээлбэл ойдлч нэг байлээ ойход 1000 төгрөг гэж бодъё. Нэг нь 1 цагт 10-ыг ойдог бол нөхөн 1 цагт 5-ыг ойдог. Нэг нь өдөрт 80,000 төгрөг олох бол нөхөн өдөрт 40,000 төгрөг олох болно. Сараар тооцвол нэг сарын 700,000 төгрөгийн цалинтай бол нөхөн 800,000 төгрөгийн цалинтай гэсэн үг. Тэгэхээр энэ хүү бүтэмжийг нэмэгдүүлэх юм бол нэгт ажил төлөвлөлт. Тухайн өдөр эсвэл тухайн 7 өдөрт заавал гүйцэтгэх хамгийн чухал гэсэн 3 ажлаа төлөвлөж буулгах хэрэгтэй. Тэгэхгүй бол нэг л мэтгэж чухал биш олон өөр ажил ороод үр дүнгүй ажиллах болно. Хоёрт чанартай гүйцэтгэл. Нэг сонирхолтой олон улсын судалгаа байдаг юм байлаа. Тус судалгаагаар 200 гаруй улсын оюуны чадхыг судалгаад Монгол улс оюуны чадвараа 11-т. Үүний хэрэглээгээр 49-т. Үүний хөгжүүлсэн байдлаар 59-т. Ноу-хав төвчнэр 111-т орж байна. Дүгнэхэд бид нар толгой сайдаж толгойгоо ашиглахгүй буюу гүйцэтгэл муутай гэсэн үг. Чанартай гүйцэтгэх дүрэн бол маш энгийн. Нэгт аргачлал боловсруулад, хоёрт төвлөрч, гуравт дадал болох хэрэгтэй. Гуравт хурдтай ажиллах. Хурдтай ажиллахын тулд стрессгүй нөхцөлийг бүрдүүлж, өөртөө тодорхой хугацаа оноо тус хугацаанд төлөвлөсөн ажлаа дуусгаж, үнийг баг багаар ахиулах схемтэй хараар үзэл үр дүнтэй. Ирч хүчээ сэлбэх. Дипак Чопрагийн үг гэдэг. Чи чадахгүй бүхнээ хий, бусдыг нь бурхан даатгах гэж. Бидний нөөц болцоо хязгаартай гэдгийг санах хэрэгтэй. Энд нь хязгаарлагдсан нөөц болцоогоо ашигтай ашиглахын тулд ирч хүчээ сэлбэж сурах нь зөв юм. Ирч хүч буюу энергиг үндсэндээ дөрөв хуваадаг. Бие махбодын, сэтгэл хөдлөлийн, оюун ухааны мөн чанар ингэж. Бие энерги цэнэглэж байдаг түлхүүр хоёр гол хүчин зүйл бол хоол хүнс ба дасгал хөдөлгөөн. Амьдралын алтан дүрэн бол тэр чигтээ орох гарах хурцл байдаг. Идсэн бүхэн орж, хөдөлсөн бүхэн биенээс гарах болно. Хэрвээ ямар ч хөдөлгөөнгүй зөвөр лимитэд байх юм бол тань шинэ урсгал орж ирэхгүй. Энэ нь эрүүл мэндийн талаас маш хор хөнгөлөлтөөс гадна таны биеийн энерги буюу ирч хүчээс маш томоор нөлөөлдөг. Сэтгэл хөдлөлийн энерги гэдэг бол талрах сэтгэлээс гарч ирдэг. Хайрын дотроо халан гаднаа гэдэг токсик үе болчих хэрэгтэй. Хүнд баярсан, талрсан сэтгэлээ хилнэ гэдэг нь таны сэтгэл хөдлөлийн энерги нөхөөс гадна танаас ямар ч зүйлээс гарахгүй. Мөн ажлыг урагшлуулахад хүний менеж хийгээд илүү амар болдог. Иймээс эргэн тойрны хүмүүстээ өдөрт дор аж 3 удаа талрахыг илэрхийлж байгаарай. Оюу ухааны энерги гэдэг нь төвлөрлийн энерги юм. Хүн олон зүйлд татарч байснаас нэгэн зүйл төвлөрч, ажиллаа дуусгаж чадвал оюун бодол илүүх таашаал мэдэрдэг. Төвлөрлийг өөрт суулгахын тулд одоо хийж байгаа зүйлдээ 100% анхаарах нь чухал. Ном уншиж байгаа бол зөвхөн номоо унш. Найз нөхдөдтэй уулзах байгаа бол утсаа битгий оролт. Энэ жижиг дадал бүхэн танд хуримтлагдаж, нийгмийг сайн төвлөрч чаддаг болсон байх болно. Мөн заавал олон цаг төвлөрөх гэж хичээх хэрэггүй. Бага багаар 15 минутаас эхлэхэд л болно. За энэ удаагийн дугаараа энэ үрээд өндрлээ. Номынхоо тал хэсэг хүртэл явлаа. Үндсэн бүлгүүдэд ажиллаа дүгнэх тухай, сэдэв үлдгэж байх тухай, багийн тоглож байх тухай, хөөгний үршийн тухай гээд олон сэдвүүдийг сонирхолтой өнцгөөс товч шотроо гүрэнсэн байгаа шүү. Ном маань ч өөрөө их цомхоо. 160 орчим хуудастай тул ажлын амжилтыг ойлгохыг хүссэн хүн бүхэнд авч уушгад хялбар санагдлаа. Бүглоцгийн мендер 3-р сарын 12 хүртэл 10% хямдралтайгаар худалдаалагч байгаа шүү. Хот дотроо хүргэлтэн өнгий хөдөө орон нутгачаас илэх боломжтой байгаа. Мөн дашрамд дуртахад номын хоёр цогч маань хамтарсан лекц 3-р сарын 5-нд 11 цагаас болох гэж байгаа юм байна. Хойлоо боддоор олон жамчлалыг олон жилийн турш бүтээж ирсэн тул үнсэндээ байх гэж бодож байна. Сонирхож байвал бичлэг доорх description хэсгийн линкээс мэдээлэл аваарай.
Дуусан сонсон баярлаа. Дараагийн дугаараар уулзъя. Баярлаа. Баяртай.